Харалцсан хүн бүхэнд баярлалаа, аз жаргал бэлгэлсэнд. Баярлалаа, баяр жаргал бүхнийг минь хуваалцсанд. Баярлалаа. Байна уу? Байна. Оо, сайн байна уу? Оюун Эрдэнэ мөн үү? Аа. За, орой мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрүүлж байна уу та? Сайхан. За, тантай одоо нийслэл Улаанбаатаратаас Удастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө таньда өнөөдөр болж буй олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдөр буюу Мартын 8-ны баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Аа, за, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайртахаар мөнх эрдэнэс нь мэндчилгээ илгээсэн байгаамаа. Аа. Тий. Таных нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За. За, тэгвэл дамжуулж өгье таньда. Өнөө минь хайртай хандаа тэрхүү сайхан орой мэндийг хүргье. Өнөөдөр болж буй Мартин 8-ны баярын мэндийг чамдаа хүргье. Халуун сэтгэл хайрын балаар зүрхийг минь дүүргэж, хан хорбоогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг. Сайхан хандаа зориулаад хэдүү холбоод би чигэхээр миний ханыг магтах үгс дэндүү цөөдөд болохгүй юм аа. Хайрлаж хайрлуулахад зүрх яаж догдолдгийг, хүн хүнээ дүүргэж бүтэн болдог гэдгийг чамаас ал би мэдэрсэн. Энэ амьдралд хан чамтайгаа учирсандаа үгээр илэрхийлэхэн аргагүй тийм л их жаргалтай байдаг. Хаяа өөрийн мэдэлгүй бас уурлуулж гомдоож гад байх юм аа. Хаяа уурлуулж гомдоод өгт ханыгаа үнэхээр их уучлаарай. Чамдаа мөн хөөрхөн охиндоо Мартин 8-ны баярын мэндийг хүргэж байна гэд. Аа, дуучин Найдан Доржийн дуулсан сайхан хандаа хэмээх сайхан дууг тань зориулсан байгаамаа. За, үйл аныхан тань зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та уцаа битгий салгаарай. За. За. Тунгалаг харах нүдэнд чинь тундас тогтоод броших бидээ төрөлхийн гол зэгсэлэн чинь сүдэр хагаад хундачих бидээ сүлжсэн хар гэзгэнд чинь шүүдэр хяруу буучих бидээ сүн цагаан сэтгэнд чинь хүйтэн яваар хорчих бидээ сүн цагаан сэтгэнд чинь хүйтэн яваар хорчих бидээ. Хайр гэрэлтсэн царай чинь харуулсалгоныг тавтчих бидээ ингэсгэр гоё би хасаар чинь сэвшээ салхин шиндчих бидээ Улиран оцсон залуу настай чинь Учруулж нэг л зовлонгуулгасан Урагшлан тэмүүлэх хонжинлүүдийг Өргөтөж хамаагүй сог согсон Төрөлхийн гол зэгсдэн чинь сүдэр хагаад гомдаачих видээ сүн цагаан сэтгэл чинь хүйтэн жаваар горчих бидээ сайхан хандан жаргал бэлгэлье. Өнөөдөр болж буй Мартин 8-ны баярыг тохиолдуулаад хайртахаа оюун эрдэндээ болон хайр тохин аз жаргалдаа баярын мэндийг хүргье. Та хоёр таа хязгааргүй хайртай шүү гэд хайртахаа мөнх эрдэнэс нэлгээсэн мэндчилгээг дөнгөж цай бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Баярлалаа. Байна уу? За, тэгэхээр бидний яриа бас бичлэг болон хадгалагдаа үлдэх юм аа. Энэхүү мөчөө танд хайртай хандаа хандаад хэлэх үг байгаа болов? За, энэ маш их баярлалаа. Хайртай шүү. Үргэлж хажууд нь хамт байгаарай. За, тэгэлгүй яах вэ? Та бүхнийхээ амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн өрөөё. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Баяраа сайхан тэмдэглээрэй. За, баярлалаа. Танай амжилт. За, маш их баярлалаа. Баяртай. За, баярлалаа. Баярлалаа амьдрал тааралцсан хүн бүхэнд. Баярлалаа аз жаргал бэлгэлсэнд.